бүгдээ энэ орой мэндийг хүргэе. За одоохон би бэлтгэсэн ширлэг. Миний дуу сонсож чинь уу? Ок гэрээ. Сонсож чинь уу? За. Сонсож чинь айгүй гоё сайн сонсож чинь. За бүгдэнд нь орой мэнд хүргэе. Өнөөдөр та бүхэндээ Itomiгийн бүтээгдэхүүнүүдийг танилцуулахаар бэлдсэн байгаа. За би өөрөө Itomi компанид яагаад татагдсан бэ гэхээр ерөөсөө бараа бүтээгдэхүүний чанарт нь одоо татагдж байсан. Өнөөдөр та бүхэндээ танилцуулахаар бэлдсэн бүтээгдэхүүнүүд бол Itomiгийн цэвэр гангаар хийсэн галтогооны галтогооны тоогоо хайруулын тавгнууд болон Absolute.com за тэгээд Cushion зэрэг бүтээгдэхүүнүүдийг хэлсэн байгаа. Тэгээд жоохон хоолой өвдсөн байгаа болохоор хоолойгоо засаад гэх юм бол та хэд бас ойлгоорой. За ингээд хамгийн ихний ярих бүтээгдэхүүн бол Itomiгийн Medicook 3.5 мм-ийн зузаантай 5 давхар зэвэрдэггүй ган материалаар хийгдсэн ийм дөрвтэй тогооны сет байгаа. За энэ дотор харагдаж байгаа шиг 4 тогооноос гадна нэг жигнүүр байдаг. Одоо энэ комо хийдүүлээ. Задлаад явъя. За хамгийн ихний комонд манд байгаа тогоо бол 1.8 литрийн багтаамжтай диаметр нь 18 см. За тэгээд одоо өндөр гэж хэлэх үү, өндөр нь 7 см. Тэгээд та нар маань бас Itomiгийн ган тогооны сетүүдийг сонирхдаг хүмүүс маань их байдаг шүү дээ. Тэгэхээр хэмжээг нь бас мэдээд авчаараа дараа нь худалдаа авалт хийхэд амар тийм ээ. За энэ маань ийм зургнээр харж байгаачлан ийм шанах шиг хэлбэртэй. Тэгэхээр за энэ тогоонд бол миний бодлоор хүүхдийн бантан идэх ч юм уу тийм ээ, өндөг чандаг ч юм уу, за гомд танаад идэх ч юм уу, яг нэг ойр зүрээ нэг том тогоонд биш нөө жижигхэн авсаархан юмд хурдан болгочмоор хийдмэр юмнууд байдаг шүү дээ. Тийм юмнуудыг хийвэл илүү зохимжтой санагдсан. За дараачийн 2 дахь тогоо маань 2.2 литрийн багтаамжтай диаметр нь 18 см, өндөр нь 8.7 см. За тэгээд тогоо маань хоёр талдаа бариултаа мөн тагтай болоо явчихж байгаа юм. За дараачийн тогоог харах юм бол энэ маань 3.3 литр гээд багтаамж нь илүү томроод диаметр нь хүртэл 18 байсан бол энэ 22 см гээд диаметр нь томорж өгж байгаа. За өндрийн хувьд бол энэний тогоо маань 8.7 см байсан бол энэ тогоо маань бас адил 8.7 см. Тэгэхээр өндрөөрөө ижилхэн байх нь тойрог те диаметрээрээ багтаамжаараа энэ нь илүү одоо том болоод явах нь. За дараачийн тогоо бол 5.5 литрийн багтаамжтай диаметр нь 22 см. Тойргийн хэмжээ нь энэ тогоотойгоо илүү төстэй. Тэгээд багтаамжны хувьд бол 5.5 литрийн багтаамжтай. За өндрийн хувьд бол 14.5 см гээд нэлийн өндөр болж өгж байгаа. За энэ маань бас өөрөөсөө таглаатай, хоёр гарталтай байруултай. За энэ тогоо маань монголчууд бид нар чинь хөвчлэн мах чанж иддэг тийм ээ. Мах чанана, толгой ширээ чанана. Тэгэхээр янз бүрийн мах чанахад энэ тогоо маань илүү одоо тохиромжтой болж өгж байгаамаа. За дараачих юу бол жигнүүр байгаа. Энэ дөрвтэй сетэнд маань дагалдж байгаа жигнүүр байгаа. За жигнүүрийн хувьд бол
мөн цэвэр гангаар хийгдснээс гадна 22 см-ийн одоо диаметртэй юм байна. Тэгэхээр 22 см гэдэг маань энэ тогоон дээр жигнүүр маань таарна гэсэн үг. За мөн энэ 3 литрийн багтаамжтай тогоон дээр жигнүүр маань бас таарж өгнө гэсэн үг. Харин энэ 18 см-тай энэ шанахтай 2 тогоон дээр маань энэ хүү жигнүүр маань одоо таарахгүй байна. Энийг бас бүгдээрээ мэдээд аваараа 4 сетний маань 2-нд нь жигнүүр таарах юм байна. За тэгвэл яагаад дараачийн юу бол бүтээгдэхүүн бол Hitomi-гийн Medicook Wok тогоо байгаа. За энэ тогоо маань 2.5 мм дулаантай 5 давхар одоо бас гангаар хийгдсэн. За саяных бодвол 3.5 мм байсан бол Wok тогоо маань энэс нэмгэн 2.5 мм дулаантай байна. За тэгээд S316 гэх одоо зэвэрдгүй гангаар хийсэн олон үйлдэлтэй Wok тогоо байгаа. За Wok тогоондоо ган жигнүүр мөн таглаа. За тэгээд сетх дагалдаж ирнэ. Сетх манай одоо дээр нь өндөг мөндөгтэй аянд будаа хийгээд тавиад ингээд жигнэж болно. Эсвэл юм харж байгаа бол сетхин дээрээ түр гаргаад тавьж болох ийм зориулттай. За тэгээд энэ тогоо маань 5.4 литрийн багтаамжтай тойрог нь бол диаметр нь 32 см. Тэгэхээр нэлээд том тогоо байх нэ. За дараачийн тооны сетэнд маань хайруулын тав уучлаарай тооны сет биш шүү. Дараачийн бүтээгдэхүүн маань 2 хайруулын тав байгаа. Бас S316 гам материалаар хийгдсэн. За эхний хайруулын тав бол 22 см. Диаметр нь 22 см гэсэн үг. Тойрог нь. За тэгвэл өндөр нь 4.5 см байдаг байна. За арай том хайруулын тавг нь 28 см тойргийн хэмжээ нь 28 см. Өндөр нь 4.7 гээд нөгөө хайруулын тавгнаас дуг жоохон өндөр байх нь. За ингээд хайруулын тавг маань мөн ялгаагүй гам материалаар хийгдсэн. За боддоор энэхүү Hitomi-гийн гам материалаар хийгдсэн галт тогооны энэ одоо тогооноо хайруулын тавгнуудыг бариад үзэхээр айгүй хүнд байдаг юм байлээ. Яагаад гэвэл энгийн бидний хэрэглэдэг төмөр тогоо биш гам материал. Дээрээс нь 5 дахаар гам материалаар хийгдсэн учраас жингийн хувьд бол хүнд. Гэхдээ тэрийг дагаад айгүй батбуух байдлыг хэлж байдаг. За тэгвэл бид бүхэн яагаад энэ Hitomi-гийн энэхүү гам материалтай сав суулга тогоонуудыг одоо өөрийнхөө хэрэглээ болгох ёстой юм бэ гэвэл одоо бидний хэрэглэж байгаа түлэгдэхгүй тийм ээ доор нь наалдахгүй түлэгдэхгүй хурдан болно гэд байгаа тогоонууд маань цаанаасаа одоо химийн орц найрлагатай тийм ээ дээр нь ингээд одоо түлэгдэхгүй юм шүршээд нэг дан бүрхүүр үүсгэсэн. За тэгээд хоолой хийх болгонд бидний аяган руу хоолн руу одоо маш бага хэмжээгээр ч гэсэн ингээд өдөр бүр бидний ходоодн руу орсоор энэ маань удаан хугацаанд туршид бид нар хор тавдар тусах дотор эрэхтэн ямар нэгэн өвчлөлтөө болох их өөсвөр ингэж гаргаж өгч байдаг. За тэгвэл бидний эрүүл амьдрал урт насал гэвэл хамгийн ихний хийх ёстой алхам бол энэхүү одоо өөртөө хэрэгэлдэг галт тогоондоо хэрэгэлдэг хоолныхоо сав суулгаа зөв материалтай тийм ээ юугаар бүтээгдэхүүнээр сольж өгөх шаардлагатай байгаа юм. За тэгвэл яагаад Hitomi-гийн одоо сав суулга юм бэ гэдгийг та бүхэндээ даваа талуудыг дээрээ ярилцъя. За эхний 1 гэд номерлсон зурган дээр харагдаж байгаа бол энэ Hitomi юу маань сав суулга маань гам материалаар хийгдсэн гэж хэлсэн тийм үү. Тэгвэл гам материал дотроо олон төрлийн гам материалууд бас байгаа. За тэгвэл яг Hitomi-гийн энэхүү гам материал нь S316 гэдэг одоо кодтой материал. За энэ материал маань яадаг вэ гэхээр эмнэлгийн
багаж төхөөрөмж хийдэг. За одоо implant гэд бас байдаг тийм үү? Одоо хоёр хүний яс сугарлаа гэхэд хоёр ясыг нь хооронд нь холбож өгдөг. За тэгвэл бид нар хурууныхаа өндөгөө ч юм уу ингээд зүүгээр хадгачаар төмрийн хор гүүлээ гэд нөгөө гар маань хавдаад ингээд уруул явагдчихдаг тийм үү. Тэгтэл яагаад хүний ясан дотор ингээд төмөр оруулаад хадаад байхад тэр ямар ч уруул явагддаггүй вэ гэхээр тэр маань энэхүү S316 энэ кодтой энэ гам материалтай байдаг. Ямар ч химийн уруул явагдахгүй өөрөө хувирч зэвэрч те ямар нэгэн химийн уруулд орохгүй гэж ойлгож байна. За энэ гам материалаар Atomy маань энэхүү тогоос хав суулгануудаа хийдэг байх нэ. За тэгээд 5 давхар гэж байна. 5 давхар. За тэгэхээр бид нар бол материалын хувьд бол яалтчгүй ингээд эргэлзэх хэрэггүйгээр энэхүү Atomy юугаа сонгоход болж байгаа юм. За хоёр дахь зурган дээр бол харагдаж байгаа тийм ээ. 5 давхар материалаар хийж өгсөн. Энэ нь илүү бат бөх байдлыг одоо хэлж байгаа гэсэн үг. Дээрээс нь нэг аваад хэрэглээ гэхэд одоо өөрөө хүмүүхтлээ хэрэглээд тийм ээ. Нөгөө тогоо маань одоо яахчгүй байж байгаа эдлэгэнд ороогүй байгаа учраас дамжуулаад доошо хідэн үедээ ч ингээ хэрэглэж болохоор ийм бат бөх чанарыг илэрхийлж байгаамаа. За энэ 5 давхрын хамгийн дотор талынхан тэр материал нь бол гам материал хэрнээ ийм соронзон гам материалыг оруулж өгсөн юм байна. Хэрэн яадаг вэ гэхээр одоо физикийн хуулиараа тийм ээ дулааныг жиг тарааж өгдөг юм байна. За одоо 3 дахь номерын зураг бол та бүхэн харж байгаа бол хийц загварын хувьд бол үнэхээр орчин үеийн тийм ээ. Тэгээд дээрээс нь илүү тийм гоё тансаг дээд зэрэглэлийн мэдрэмжийг өгөхөөр шийдэж өгсөн. За тогооны дотор талд бол ямар ч бариулны болт ерөөсөө харагдахгүй. За гадна талд ч гэсэн бариулны болт байхгүй. Энэ маань тусгай технологийн гагнуур ашиглаж бариулыг гангаж өгсөн. За таглааныхан бариул хүртэл маш цэвэрхэн яг өөрөөсөө юм шиг. Энэ маань илүү одоо бат бөх дээрээс нь маш гоё чамин харагдуулж өгдөг. За 4 дахь зурган дээр бол бас нэг онцлог давуу тал нь бол дотроо ийм литрийн хэмжүүрийг хийж өгсөн. Энэ маань илүү одоо эзэгтэйнэр бид нарын ачлыг хөнгөвчүүлж өгж байгаа юм болов уу гэж харж байгаа. Одоо жишээ нь байнгын 3 хүний хоол тэр тогоондоо хийдэг хүмүүс нэг юм баримжаатай болсон байдаг шүү дээ. Тэгснээ гинт нэг орой ингээд 4-5 болчингууд хоолоо багдуулах ч юм уу ихтүүлэх тийм ээ. Нөгөө нүдэн баримжаагаар хийдэг хүмүүс тэгдэг. Тэгтэл энэ литрийн хэмжүүрийг оруулж ирж өгснөөрөө за жишээ нь 3 литр ус хийгээд хоол идэх байсан бол за яг литр ус гээд 4 литр болгох чиг жишээний илүү бидний бас ажлыг ингэж хөнгөвчүүлж өгч байгаа гоё шийдэл байгаа гэж харж байгаа. За дараа нь 5 дугаарын давуу тал бол түрүүжин хэлсэн 5 давхар гангийн маань хамгийн дотор талын гам материал нь ийм соронзон гам байгаа. Соронзон гам маань доороос ирж байгаа дулааныг тогооны ёроолоос ирж байгаа дулааныг хажуу тишээ одоо их бие рүүгээ яг жигд тараагаад тэгээд таг руугаа яг жигд тарааж өгдөг. Тэгэхээр хоолыг маань бүх өнцөг болон бүх талаас нь жигд болгож өгдөг гэсэн үг. Бусад бидний хэрэглэдэг тогоонууд бол зөвхөн доороо халдаг тийм үү? Ёроолдоо халаад, ёроолдоо түлэгдээд тэгэл нөгөө уур маш их гараад дээшээ тагаараа бүх уур нь дээшээгаа ууршаад бүх хоолны нөгөө шим тэгэл амьд юм бодсон бүгд ууршаа явцдаг бол за Atomy-гийн технологиг ашигласнаар энэ сав суулгыг ашигласнаар одоо таглаад хоолоо хийхэд нөгөө доороос ирж байгаа дулаанаа нэгэн жигд их бие таглууга өгöd нөгөө дотор байгаа ногоо хүнсний ногоонууд одоо мах эднэрийнхаа шим тижэл бодисыг нь алдагдуулахгүйгээр одоо хоолыг болгодог юм онцлогтой байгаа. За манайхан төрүүлж байгаа.
За 6 дахь онцлог бол энэхүү тоогоог газан пилетийн дүүхцэн пилет. За тэгээд нөгөө дукаун дээр гэх мэтчлэн одоо бүх төрлийн юун дээр электрон төхөөрөмжүүдээр ашиглаж болно. За мөн аян угаадаг автомат машин байдаг. Тэн дотор бас хийгээд угааж болно. За ямар ч асуудалгүй одоо хоолоо хийж болох учраас одоо 100 болж байгаа тийм ээ. Бидний аялал зугаалах өдрүүд эхэлж байгаа. Тэгэхээр бүгдээрээ энэхүү тоогоогоо аялалдаа авч яваад газын пилетийн дээрээ хүссэн хоолоо хийгээд идэх бас боломжтой байгаамаа. За нэг анхаарах зүйл байгаа. Тэр маань юу вэ гэхээр энэхүү тоогоонууд дээр маань ерөөсөө ширүүн галаар хоол хийж болохгүй. Одоо маш зөөлөн, маш бага, маш дунд зэргийн гал дээр уураар нь болгодог гэж сая хэлсэн тийм ээ. Саяны технологиг яг тэр технологиор болгодог учраас ширүүн галан дээр хийж ашиглаж болохгүй. За гам материал маань хэдий хийгээр эвэрдэггүй ч гэсэн одоо өнгөн хуурдаг. Хитрхи ширүүн галаад бүрэх юм бол өнгөн дээгүүрээ туяаг гүөх ч юм уу тийм ээ. Шар туяа ингээд татах ч юм уу тийм асуудал гардаг учраас анханаас нь маш зөөлөн гал дээр. За одоо жишээ авъя л да. Таны газ 1-ээс 10 хүртэл температуртай байлаа гэж бодоход ерөөсөө 1-ээс 6 хүртэлх температур дээр л хийж болно гэсэн үг. Хамгийн ихтэй нь 6. 7-8-ээс 10 дээр тавьж хоолыг ерөөсөө хийхгүй. Энийг бас анхаарал авчиж болно. За тэгээд ус бол орно, тос бол орно. Гэхдээ маш бага ордог. Маш бага ус, маш бага тос орж өгдөг гэхээр онцлогтой. Бас нэг сануулгах юм. Одоо нөгөө тоогоогоо бид нар халаачаад хэр хасныг нь яаж шалгадаг вэ гэхээр тоогоон дээр ингээд жоохон ус хийгээд үсгээр ус нь ингээд буцлаад ууран дээшээ гарч ивэл тоогоо арай халаагүй байна гэсэн. За ус хийсэн чинь бүгд ингээд бүнжгнүүд тал руугаа бутарч гүйлдээд байвал тоогоо яг бүрэн хэмжээндээ халсан байна гэж бас үздэг байх нэ. За тоогооны хувьд бол ийм байна. Ингээд та бүгдийг өөрийнхөө гоё эрүүл амьдралын хэм маягаар тийм ээ эрүүл амьдралын урт удаан наслыг хичээвэл гоё тоогооныхоо хэрэглээг солиод үзээрэй гэж зөвлөмөр байна. За одоо энэ дэлгэцнээр харагдаж байгаа бол Домигийн ган хайруулын 5 тоогоонуудад хоол хийсэн харагдаж байна тийм ээ. За хайруулын 5-нд өндөг шарсан байна. Хайруулын 5-нд хайлт хийсэн байна. За нөгөө олон үйлдэлт вок тоогоонд маань цөөн сэрсэн байна. Ногоотой хуурах хийж байна тийм ээ. Яг Монгол хийж болох бүх хоолыг энэхүү тоогоонууд дээр хийж болно. Дээрээс нь одоо өндөг гэхэд ямар ч амт шинтийн алдах дуусахгүйгээр яг гоё ингээд тэр чигт нь болгож өгж байгаа харагдчих. За дараагийн бүтээгдэхүүн бол Домигийн Synergy Домигийн авцолууд.com байгаа. Эсвэгжүүлэх авцолууд.com байгаа. За энэ хүү com маань 6 та com байгаа тийм ээ. Тэгэхээр com-ныхоо давуу талуудыг ярих юм бол за энэ хүү com-ны маань суур шингэн нь ногоон цайны ханд орсон. Суур шингэнд нь ногоон цайны ханд орсон. За бид нар бол бусад гоо сайхны бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ хамгийн гол анхаарах зүйл бол энэ хүү суур шингэнд байдаг. За бид нар болохоор усан суурьтай бүтээгдэхүүнүүдийг их хөвчлэн хэрэглэдэг л дээ манай Монгол хүчүүд тийм ээ. Яадаг вэ гэхээр усан суурьтай бүтээгдэхүүн хурдан арьсан шингэдэг, очийг өгдөг гэж ойлгодог. Гэвтэл энэ маань буруу шүү. Усан суурьтай бүтээгдэхүүн маань нүүрэнд хүрэхэд арьсан шингэж амжихгүйгээр буцаад одоо ууршдаг усан суурьтай бүтээгдэхүүн маань. За тэгвэл энэ авцолууд.com-ны маань одоо суур шингэн нь бол ногоон цайны ханд орж өгсөн байна. Ногоон цайг хандлаад хандаар нь суур шингэнийг гаргаж авсан гэсэн үг. За тэгэхээр илүү бидний арьсанд хичээл өгөхөөс гадна одоо ууршихаас илүүтэй арьсны нүх сүмрүү гүн рүү нэвтэрч тийм ээ эсийн төвшөнд маань очиж хүрнэ гэсэн үг. За дараагийн онцлог маань
Tuberous цэцгийн анхлам нand үнэртэй гэдэг байгаа. За Absolute Com маань маш гоё үнэртэй. Түрхэд нүүрэндээ ингээд түрхэхээр нэг тийм гоё зөөлөн сэтгэл татам үнэрлэгээл гоё тайвширмаар үнэр гараад байдаг нь энэ Tuberous гэдэг цэцгийн үнэр байдаг. За дараагийн давуу тал нь Absolute Com маань ийм 6 үе шаттай дэвшилтэд технологиор бүтээгдсэн байдаг. Хамгийн орчин үеийн тийм ээ. За тэгвэл маш олон жилийн судалгаагаар гарч ирсэн ийм бүтээгдэхүүн байгаа. За бидний мэдэх нөгөө 5 та PEMSET, PEMCOM маань 4 үе шаттай тийм технологиор хийгдсэн бол энэхүү Absolute Com бол 6 үе шаттай технологиор хийгдэж одоо бидний гар дээр ирсэн байх нэ. За дараагийн бас нэг давуу талуудын нэг бол мэдээж дерма тест тийм ээ. Дерма тест маань өөрөө Герман улсын арьсан судлалын хүрээлэнгээс одоо өгдөг тухайн бүтээгдэхүүнийг маш олон шат дамжлагаар одоо юу яагаад маш олон шат дамжлагаар яг хүний арьсанд те сөрөг нөлөө үзүүлэх нь үзүүлэхгүй байна уу гэдэг юуг үзэж агаад гаргаж өгдөг юм дерма тест бүтээгдэхүүн байгаа. Юу дерма тест за манайхан байж байгаа уус уухгүй бол бүр хоол автаа төрөл. За энэхүү дерма тестийн гэрчлэлийг маань Atomic-ийн энэхүү Absolute Com маань авсан байдаг. За Atomic-ийн Absolute Com гэхгүй ихэнх бүтээгдэхүүн маань энэхүү дерма тестийн гэрчлэлийг авсан байдаг. Энэ маань илүү бид нар энэ бүтээгдэхүүнийг те баталгаатай тий ихтгэлтэйгээр хэрэглэж болно гэсэн бас нэг баталгаа болж өгч байгаа. За энэхүү Com маань сая 6 та Com гэж хэлсэн тийм үү. За хамгийн ихний бүтээгдэхүүн бол тонер байгаа. За тонер маань бол хэмжээний хувьд 150 мг. Тонер бол бусад бүтээгдэхүүнээ арьсанд хүргэхэд одоо суурьнд болж өгдөг. Маш хурдан хугацаанд арьсыг чийгшүүлээд бас хайруулах үйлчилгээ явагдчихдаг юм үйлчлэгээд байгаа. За дараагийн бүтээгдэхүүн бол ампл байгаа. Ампл маань энэхүү комны хамгийн гол гэж хэлж болно. За хөгшрөлтийг зогсоох гэдэг байгаа тийм үү. Энийн хамгийн гол үүргийг энэ ампл маань гүйцэтгэж байдаг. Ампл маань арьсны бүр эсийн гүнд нь очоод бүр эсийн түвшинд нь үйлчлээд хөгшрөлтийг зогсоогоод бараг буцаагаад гоё залуу арьсыг маань авчирж өгөх хамгийн гол үүргийг энэ ампл маань гүйцэтгэдэг байх нь. За ампл маань 40 мг-ийн хэмжээтэй. За дараачих нь бол серум байна. Серум маань 50 мг-ийн хэмжээтэй. За серум бол арьсанд гүн чийг өгөх, тэжээлээр хангах үүрэгтэй. За лошн бол 135 мг. Лошн маань бас арьсны балансыг илүү тэмцүүлж өгдөг. За нэг хитрхи тослог ч юм уу тийм хитрхи хуура арьсныхан баланс алдагдсан хүмүүс байдаг шүү дээ. Тэнд маань лошн маань балансыг яг ингээд тэнцвэржүүлж барьж үүрэг гүйцэтгэдэг байх нэ. За дараагийн бүтээгдэхүүн бол eye cream буюу одоо зохины тос байна. Зохины тос маань 40 мг. За тэгээд зохины тос маань бусад комны тоснуудыг бодвол арьсангуу одоо их миллиграммаар тий савлагдсан байдаг. Бусад комнууд бол 10 мг, 15, 20 мг гэдэг бол Atomic-ийн энэхүү Absolute Com-ны одоо зохины тос нь 40 мг-аар савлагдсан байх нь. За энэ маань илүү энэ зохины тос маань юу яаж өгдөг? Одоо нүдний юунд үүссэн гүн үрчлээнүүд байдаг тийм ээ. Одоо байнга энийн нүдэрээ инээд ч юм уу. Тийм үрчлээг маш богино хугацаанд үр дүнтэйгээр арилгаж өгдөг. Энэний үр дүнч гэсэн маш олон хүмүүс аль хэдийн одоо аваад явж байгаа. За дараачих нь бол тэжээлийн тос байгаа тийм ээ. Тэжээлийн тос маань 50 мг. За тэжээлийн тос маань арьсны өнгийг жиглэх, арьсанд маш сайн тэжээл өгөх үүрэгтэй байдаг. За ингээд Absolute Com аваад одоо хэрэглэхэд ямар ч арьсны асуудалгүй болоод тийм ээ. Нөгөө үрчийсэн арьс маань, хураасан арьс маань буцаж гоё сэргээд улам гоё залуу арьсаа буцааж авах нэ. За энэ Absolute Com-ыг бол ер нь бол
30-аас дээш насныханд илүү өвлөдөг. За 30-аас доош насныханд бол одоо нөгөө PEMS байгаа тийм ээ, тавтаком чигшүүлэх тэрийгээ илүү зөвлөдөг байгаа. За дараагийн танилцуулах бүтээгдэхүүн бол Atomy Gold коллагентой ампул кушн байгаа. За энэ хүн кушнгийн хувьд бол маш нарийн ширхэгтэй учраас өөг бүр маш сайн дарж өгдөг. За дээрэс нь чигшлийг маш дээд зэргээр өгдөг. Кушнгээр бодсон байхад арьс маш гоё чигшлэг харагдаж өгдөг. За дотроо алтны орцтой мөн нарны өндөр хамгаалалттай учраас та өдөржин кушнгийг түрхээ явхад нарнаас айхгүй санаа зовхгүй байж болох нь. За тэгээд олон давхарлаж буцсан ч энд хинээ хөхөрж дузаан эсвэл бөөгнөрсөн ч юм уу тийм юус харагдахгүй давхарлах тусам ингээл улам гоё гялтганаал толигоод байдаг ийм кушн байгаа. За тэгээд өнгөлөг тийм ээ, ямар ч өөгүй гоё толгор арьсыг хүссэн хүн болгоно энэ хүү кушинг зөвлөдөг байгаа. За кушн маань гол найрлага маань энэ хүү одоо сарнаа цэцгийн ус орж өгсөн. За сарнаа цэцэг дундаа одоо Дамаск сарнаа гээд хамгийн сайн чанарын сарнаа гэдэг юм байна. Энэний ус нь энэ хүү кушн дотор агуулгдсан байдаг. Энэ нь арьсыг маш сайн чигээр дүүргэж бас тайвшруулад арьсыг бэхжүүлж өгдөг. Гол одоо найрлага нь энэ хүү сарнаа ус орсноор кушн маань илүү гоё юм байна. За алт болон коллаген орж өгсөн гэж хэлсэн тийм үү. Тэгвэл коллагеныг алтаар баяжуулаад илүү хүчтэй коллаген ампулыг хийсэн байх нь. За алт нь бол одоо ингээ бие махбодод хор нөлөө байхгүй маш богино цахилгаан гүйдлийг дамжуулаад арьсны одоо нөгөө физиологийн үйл ажиллагаанд нь цайнаар нөлөөлөөд арьсны цусны эргэлтийг сайжруулад арьсыг нөхөн төлөвлөлтөнд байх нь. Тэгэхээр энэ орц найрлагууд маань кушнд маань орж өгснөөрөө одоо бидний арьсыг илүү тийм гоё гялтгуулсан толгор, чиглэг, өнгөлөг харагдуулж өгнө. За одоо энээр харагдаж байгаачлан энгийн кушнгийн молекулын хэмжээ харагдаж байна. Энгийн кушнгийн молекулын хэмжээ нь энд хэмнээ ингээд одоо бөөгнөрсөн харагдаж байгаа. За тэгээд арьсан дээр түрхсний дараа арьсны нөгөө нүх сүв рүү орохгүйгээр хоорондоо ингээд бөөгнөрсөн байдаг болохоор бидний арьс одоо буцсны дараа барзаагаа тийм ээ шингэхгүй эсвэл зарим хэсгээрээ бодгон төрүүлж арилаад тогтохгүй ингээд байдаг маань бусад юм кушн кремний маань молекул нь юм байдаг байна. За тэгвэл Atomy-гийн энэ хүү кушнгийн маань молекулын хэмжээ нь маш нарийн тийм ээ. Ингээд хоорондоо нийлэггүй байдаг. Тэгээд юунд орохоор арьсан дээрээ ингээд нүрэ будаад арьсан дээрээ ирэхээр яг нөгөө ширхэг дээрээ арьсны бүх нүх сүрэг жигж тараагдаж өгдөг. Ингэснээрээ одоо нөгөө бөөгнөрөхгүй маш нэгэн жигт гоё толгор арьсыг бод энэ маань бас их үр гүйцэтгэх байх нь. За цаашлаад нөгөө нэг одоо кушны өглөө будаад гарахад тийм ээ өдрийн турш будалтыг барьж өгдөг. Тэний нууц бол энэ тосон бүдц маань бас найрлаганд нь орж өгснөөр одоо өдрийн турш бидний будгийг барьж өгнө гэсэн үг. Тэгээ бас гоё усны нэгдэл орж өгснөөр гоё гүлгөр харагдуулна тийм ээ. За усны тусал хэлбэртэй юм орлоо маань одоо кушнд маань хамт дагалдаж ирдэг. За нэг юм кушн авахд хоёр запастайгаа нэг юм порлоо ирдэг тийм ээ. За тэгэнгүүт маш удаан хэрэглэгдөхээс гадна энэ порлооны хувьд хүртэл онцлоод аваад үзэх юм бол нөгөө кушнийг маань жиг зөв тараагаад бөөгнөрөхгүй маш сайн өөг дарж өгөхөд энэ хүү порлоо маань бас үүрэг гүйцэтгэдэг байх нь. За хамгийн гол нь манайхан одоо нөгөө товшихгүйгээр тийм ээ тарааж будаад байдаг. Тэр маань хамгийн буруу шүү. Арьсандаа гоё шингээгээ жиг байлгахыг маш сайн товшиж будаж явах хэрэгтэй. За тэгээд товшиж тусам арьсыг минь гоё гэрэлсэн булбраад хансаг харагдуулж өгөхөд нөгөө
орлоо маань бас туссан. За энэний дээдлийн өргөн хэсэг маань хатар дуух гэх мэтэл нь арай том зайсан өргөн талбайд нь күүшнээ тарааж өгөх бол доотлын нарийн хэсгээр нь одоо хамарны угуулс тийм ээ хамар их мэдчлэн юм нарийн хэсэг орсон газруудаа күүшнээ тарааж өгөх нэ. За одоо күүшин маань 3 нүрлийн үний сонголттой 13 номер, 21 номер, 23 номер. За 13 номер бол манайхны хэлдгээр бол шаазан цагаан гэдэг тийм ээ. Цав цагаан ярстай юм хүмүүс маань. За хөвчлэн надаас солонгос түр насны охтууд ч юм уу хэрэгэлдэг. За 21 номер бол манай бус хүүхдүүд ихэнх нь хэрэгэлдэг. За би өөрөө гэсэн 21 номер хэрэгэлдэг. За 23 номер бол арай нэг багаан арьстай тийм ээ арай нэг бордуу хүслэг арьстай хүмүүс маань 23 номер илүү гоё тохиромжтой болох нэ. Тэгээд гоё өнгөө бас бүгдээрээ хараад аваарай. За ингээ өнөөдрийн бүтээгдэхүүнээс танилцуулгатай хамт байсан хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Хоолой бас өвдөд. Чихэн дээр нь хэлсэн бол уучлаарай. Би